Дархан сумын 7 дугаар багт улсын төсвийн 1.1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар 100 хүүхдийн ортод цэцэрлэгийн шав тавигдлаа. За энэхүү шав тавих үйл ажиллагаанд улсын хурлын гишүүн Батмөр болон орон нутгийн удирдлагууд 6 дугаар цэцэрлэгийн хамт олон оролцсон юм а. За энэхүү цэцэрлэгийн барилгын гүйцэтгэгч компаниар цагаан зүүн компани шалгарч өнөөдрөөс ажиллаж эхлүүлж байна. 6 дугаар цэцэрлэгийн хүчин чадлыг нэмэгдүүл шинэ өргөтгөлтөй болсноор энерги цогцлбор сургуулийн байранд үйл ажиллагаагаа явуулж байгаа тус цэцэрлэгийн салбар дөрвөн бүлэг шинэ цэцэрлэг рүү шилжин хүүхдүүд стандартад нийцсэн анги танхимд суралцах боломжтой болох юм а. За манай 6 дугаар цэцэрлэг нь одоо 8 бүлэг. За 8 бүлэг 200 хүүхдийн хүчин чадалтай. Гэхдээ бид нар өнгөрсөн 2018-аас 19 оны хичээлийн жилдээ 318 хүүхд төгсөсөн. Тэрнээс 108 хүүхд нь бэлтгэл бүлэгт одоо төгсөж орсон байгаа. Тэгээ одоо энэ жил ингээд энэ 150 хүүхдийн цэцэрлэг өргөтгөлд орсноос 6 дугаар багийнхаа цэцэрлэгт хамрагдаагүйс нэг 200 эдэн хүүхдүүдээс би цэцэрлэгтээ хамруулan. За энэ улсын хурлын 43-р дугаар буюу хуучин дарханд 17 онд тэрүүн төгрөгний хөрөнгө оролт хийгдчихсэн. За энэ ажлын явцыг бол тавьцлаа. 7 дугаар багтаар хийгдэж байгаа энэ цэцэрлэгийн өргөтгөл, энэ 6 дугаар цэцэрлэгийн өргөтгөлийн одоо шавыг бид нэр тавьлаа. Энэ 150 хүүхдийн цэцэрлэг ашиглалтанд орно. За энэ оны төгсгөл бас орно. За мөн цэцэрлэгт хамрагдаагүй 200 орчим харьяалын хүүхдийг сургууль өмнөх боловсролд хамруулах боломж нээгдэнэ. Ирэх оны 1-р сард ашиглалтанд орох тус цэцэрлэгийн урсгал зардал, багшийн цалин, тогтмол зэргийг орон нутгийн төсвийн хөрөнгө болон улсын төсөвт суулгах тодтоглоор шийдэх юм байна.